Монгол улсын хууль тогтоомж 2024 оны хүртэл одоо хэрэгжүүлэх шинжилгээ найруулах энэ одоо ажлуудын төлөө орж ирж байна л да. Хамгийн сүүлд 2017 онд хууль тогтоомжийг боловсруулах болгох энэ хууль бол батлагдсан. За энэ хууль тогтоомжийн тухай хуулинд хууль зүйн асуудал эрхэлсэн төрийн захааны төв байгуулах одоо санал санаачлахаа гаргаад бус байгууллагуудаа саналыг аваад засгийн газрын мөрөнгө хөтөлбөрт ойлтуулж энэ хуулийн төслийг оруулж ярих хэрэгтэй юм аа. За тэгээд энэ төрүүн асуултанд бас хариулт таваагүй гэдгээр асуулт байна л да. 2020 он хүртэл үндсэн чиглэл 201 хуулийг одоо өөрчлөлт оруулахаас 96-д нь оруулсан байна. 46% нь бол 44% нь өөрчлөлт орсон, 53% нь өөрчлөлт ороогүй. Энэ төлөвлөлтэй алдаа юу эсвэл ямар учиртай юм бэ гэсэн нэгтгэх юм асуудал байна. Хоёр дугаарт нь одоо энэ ер нь одоо бидний боловсруулж байгаа энэ үйлчилж байгаа хуулинд хэлийн одоо хэрэгжилтэнд одоо хяналт тавьдаг субъект одоо ямар юм байна. Мэдээж одоо яг хаа залуурын яам дууд ачхан газрууд өөр өөрийнхөө чиглэлээр хяналт тавьдаг байх. Энийг нэгтгэж одоо болох болохгүйг нь одоо хууль тогтоо байгууллагуудаа мэдээлж өгөх юм байна уу гэсэн юм асуулт байна. Хоёр дахь асуулын санхүүгийн зах зээлийг хөгжүүлэх ялангуяа одоо хөрөнгийн захыг хөгжүүлэх чиглэлээр энд бол асуудал маш муу тусгагдсан байна. Өнөөдөр одоо эдийн засгийн эрүүл бүтц гэдэг ингээд аваад үзэх юм бол нийт санхүүгийн зах зээлийн 50-60% нь банкндар, 30-40% нь бол хөрөнгийн зах дээр, үлдэж байгаа 5-10% нь бол даатгалын салбартаа явагдав. Тэгэхээр манад бол одоо эсэргээрээ Монголын эдийн засгийн 93-аас 95% орчим хувь нь зөвхөн банкндар тогтж байгаа. Хөрөнгийн зах хөгж байгаа, даатгалын салбар нь хөгж байгаа. Нэг минут. Батмар гүшүүний нэг минут. Даатгалын салбар нь удаа хөгж байгаа. Тэгэхээр одоо энэ санхүүгийн зах зээлийн зөв бүтц, зөв голдорт оруулахын чиглэлд энэ 2024 оны хүртэл хөр тогтоожиг боловсруулах энэ бодлогын хүрээнд юу хийгдвэ гэдэг. Дараагийн асуудал энэ хүнд үйлдвэрлэлийн асуудал 2023 он гэдэг хойшлуулсан байна. Монгол улсад одоо энэ эдийн засгийн зөв бүтц, зөв одоо цаашдаа санхүүгийн зах зээл нь хөгжих гэдэг үйлдвэрийн бодлого бол маш чухал байна. Тэгэхээр энэ ягаад ингээ хойшлоод яваад байна гэсэн ийм бас нэг асуулт байна. Хамгийн сүүлийн асуудал энэ хууль тогтоомжийг боловсруулах шахсалтын 86-д нь шүгэл үлээгчийг хамгаалах тухай гэдэг. Би бол шүгэл үлээгч гэдэг нь мэдээлэгч гэдэг гэж одоо ойлгож байна л да. Тэгэхээр энэ олон улсын хэллэг нь одоо ингэж хэлдэг юм уу? Шүгэл үлээгч гэдээ яваад байгаа. Энэ дээр би төрүүчийн хэлсүүлгээр асуусан хариулт аваагүй. Энэ дээр одоо хариулт өгөөч. Ийм ийм асуултуудад хариулт өгье. За, өмнө төрх асуулт нэрлэнэ. Тэр Баттөмөр гишүүний бас саяны бид ингээд бодлого тодорхойлдог, тодорхойлсон бодлогоо төлөвлөлдөг, төлөвлснөө зохион байгуулах, хэрэгжүүлэх тал дээр бас ингээд анхаарч ажилтгоо гэдэг асуудал бол ерөөсөнд Монголын төрд, Монголын нийгэмд ерөөсөнд нийт хавтгаадаа байгаа асуудлаа. Сүүлийн 30 жил ерөөсөнд бодлоготой ч юм шиг, бодлогогүй ч юм шиг, төлөвлөд байгаа ч юм шиг, үгүй ч юм шиг, хэрэгжүүлж байгаа ч юм шиг, хэрэгжүүлэхгүй байгаа ч юм шиг. А түүнд нь ямар нэг байдлаар хяналт тавиад үр дүнгийн тооцоод хариуцлага тооцохол тооцдог, үрдөнгөө одоо урамшуулах бол урамшуулдаг юм тогтолцоо байх гээдсэн. А тэгвэл үүнийг шийдэх гэж бид нар үндсэн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулсан. Бодлоготой байна аа, Монголын төр бодлоготой байна. Бодлого хэрэгжүүлэхэд бол төлөвлөдөг байна аа. Энийг их хурал хийнэ. За энэ бодлогын тодорхойлоо төлөвлөлөд өгчих юм бол үүнийг нь хэрэгжүүл зохион байгуулалт засгийн газар хийнэ. А үүнийх нь хэрэгжилтэнд улсын их хурал хяналт тавьдаг байна аа. Гэдгийг бол бид үндсэн хууль болоод хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулиараа маш тодорхой зохицуулж өгсөн. Энэ ч хүрээндээ энэ хууль тогтоомжийг боловсруулсан гол үндсэн чиглэл бол алсын хараа 2050 засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр 5 жилийн Монгол улсын хөгжүүлэлт төлөвлөгөө үүнд одоо хэрэгжүүл бодлогоодыг хэрэгжүүл хэрэгцээ орчинд бүрдүүлэх гэж байгаа. За үүн энэ 151 хуулийг оруулж их тэ хэрэгжилт нь улсын хөр хяналтаа тавьж ажилладаг гэсэн тогтоол анхудаа заалт орж байгаа. Тогтоолын 4 дээр Монгол улсын хууль тогтоомжийг 2024 онд боловсруулсан гол үндсэн чиглэлийн биелэлтийг зохион байгуулж хэрэгжилтийн тайланд жил бүрийн намрын чуулганы хугацаанд улсын хуралд хөргүүлэхийг Монгол улсын засгийн газар даалгах суга. Энэ тогтоолын хэрэгжлийн тайланд тухай бүр хилэлцэж хяналт тавьж ажиллахыг Монгол Улсын Их Хурлын хууль зүйн байнгын хором даалгах суугаа. Гэт ингээд маш тодорхой заагаад өгч. Өөрөөр хэлэх юм бол Их Хурлын бодлого тодорхойлоод өгчдөг. А засгийн газар хийж гинүү хийхгүй байна гэдэг нь тийм хийж байгаач мэдхгүй хийхгүй нь мэдхгүй байдаг. А эцэст нь хяналт тавих асуудал хаягчдаг байсан бол одоо ийм байдлаар
цаашдаа төрийн бодлогыг тодорхойлоод зохион байгуулж хэрэгжүүлэх ажилд нь хяналт тавих хурлын бас чиг үүрэг бол улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулиуч бас нэмэгдэнэ. Ийм байдлаар явах болцоо та. За хөрөнгөний зах зээлтэй холбоотой За бямцгч За хөрөнгөний зах зээлтэй холбоотойгоор тогтоолын төсөлд бас заалт орж иж байгаа хөрөнгөний зах зээлийн тухай хууль хөрөнгөөр баталгаажсан үнэ цаасны тухай хууль ингээд ийм хуулиуд бас орж иж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ хуулиуд орж ирснээр цаашдаа бид нэр бас энэ хөрөнгөний зах зээлийг хөгжүүлэх бололцоо боломж бүрдэнэ гэж үзэж байгаа. 2021 онд оруулж ирэхийг засгийн газар тас даалгаж өгсөн байгаа гэдгийг бас хэлье. За мөн одоо шүгэл хүлээгчийн тухай хууль бол бид бас улсын их хурлын хууль зүйн байнгын орон дээр бас хүний эрхийг хамгаалагчийн тухай хууль гэж явж байгаа. За үүнээс гадна бас шүгэл хүлээгчийн тухай хуулийг боловсруулах ажлыг бид нар бас тогтоолын төслийн 86 дээр оруулж ирсэн. Энэ хууль бол хууль зүйн дотоод хэргийн яам засгийн газрын хэрэглэх газраас боловсруулах авилгалтаа тэмцэх газартаа хамтарч боловсруулах ийм одоо хууль байгаа. Төрийн эрх хэрэгчтэй одоо болон одоо компаниудын үйл ажиллагаа шүүмжилсэн, мэдээлсэн, за илчилсэн тохиолдолд За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураалт явуулна. Зарчмын зөрүүтэй нэг саналын томьёол байгаа. За хууль зүйн байнгаараа дэмжсэн санал байна.